бусдаас би буугаа шүрээ зүгээр үрээ тэгхийг энэ тусдаас бүтсэн зүсэг хүн болсон хоёр амьдрах туслаа гэхдээ хоёр юм гэж байхгүй тийм ээ сахаралтай бусдаас би доогор зураас ресам айл юу гоо тайлэр кэн кама эс оо эс оо хил таваад хинч биш гар зургуу хүний нутаг минийх болсон бачи буруугүй хидгээ хийсэр ирсэн жихэн гэрчүүд олон жилийн түүх миний замаар тагаад алдах та нар амаа дарна хөөх миний сонголт гинт чамаа байхгүй бурхан эсвэл шүү өөрийн гараар өрөө бүтэж юм нэг жихэн түүх арай оо бан Тэгээд